Алтагийн vlog чи мөнгө олж байгаа, мөнгө. Ой. Мөнгө өгөөч тээ. Чи ямар сони юм бэ? Надаас бол чиний vlog ыг зөндөө үзчихье. Манай бит хоёрын хайрын түүхийг зөндөө мэдмээр байна. За, үргэлжлүүлж хий. Мөнгө өг. Мөнгө авъя. Хэдэг хаа. Мэдхгүй хэдэг өгөх юм жээ. Тэгэл яах вэ? Бага. Тэг өгөөч тээ. Алив мөнгө. Би ганаа өгчөө оронд нь тгүү. Хэрэггүй. Аа. Ганаа. Өө ганаа тэрэлжтэй архитж байгаа. Shit, I work hard for this, man. За. Тэр манай найзын хажууд байгаа. I hustle every day. I hustle on the street. Нэг амар өрөвдөлтэй тийм ядуу пичтэй хамгаалах гэж байгаа залуу байгаа. Тэр залууд одоо ингээд Эрдэм номынхын замд нь туслах гэж хандив өргөх зориулттайгаар энэ Хандив ивент тоглолт. хийж байна. Энэ бол тэр залуу энэ хөөрхийн амьтан. Өдөр болгон ажилласан. Би өдөр болгон бовоо орохдоо зүгээр суугаагүй. Хасаа хасаа. Би зүгээр өдөр болгон мөрөөдлийнхөө төлөө өө зүтгэсэн. Золиг гэж ийм цэвэрхэн байх үнэхээр хэцүү байдаг шүү. Чи шавартай зууралдчихэж ийм цэвэрхэн болдгийн залуу маань. Барилга дээр ажиллаж байсан байдаг шээс. Тэгээ ямар мэргэжлээр хамгаалж байна? Физик, онлайн физик. Доктор хамгаалж байгаа. Чи одоо чартлер нислэг. Хармага ухсан чи мөнгөгүй байлаа. Тэгээд ийм гой хандын тоглолт болсон. Тэгээд бүгдээрээ бэлгүүний төлөө ирсэн юм байгаа юм. Стартаар сайн сайхан. 50 да өнөөдөр манай зоорыг чинь эхэлж байгаа. Тэгээд Бэлтгэл сайн байсан гэхдээ ямар ч амар хичээн хассан. Сэв бэлгүүн. Аа. Өөр юу хөө? Флай бэлгүү. Илүү хүчтэй хүмүүс амар их болохоор тий. Илүү хүчтэй юм ахгүй гэсэн юм тий. Хичээн хассан. Зөндөлхөө гуйнагтай үеийг хассан. Дандаа хөгжлөө явах гэж хичээсэн энд ирэх гэж тийм. Хичээн хаслаа. Гуйнаг хаслаа. Тэгээ ороод ирлээ. Болохгүй зүйл гэж байдгүй юм байна. Тийм үстэй. Тийм шүү дээ. Жаки чинь нэрээ солилцоо шүү дээ. Жирмакс гэж. Оо, Жермакс. За бүгдээрээ бэлгүүнээ алга таашил. За амжилттай сайхан явж ирээрэй. Аа юу лээ хасаа хасаа. UB comment. UB comment. UB comment нэгдэцгээе. Бэлгүүн бэлгүүн бэлгүүн. За нэг өрөө галж. За нэг өрөө галж. Юми комментэд Гэтэ араа. Нэгдэцгээе. Энэ өрөө гэдэг хүмүүс бол одоо ингэж болохгүй. өмнөх дугаараа алдсан. Тэгээд зарлагдсан. Одоо Gramix-ийн дугаарыг Google-ээс агууд бичлэг байдаг зүйл. Йоо. 20 хэдэн мянган үзсэн. Оронгууд нэг хүүхд болсныхаа screen record хийнгүүтээ Gramix-ийн дугаар энэ гэж миний хоош дугаар. Тэгээд би тэр дугаараа байхаа бэлдсэн. Одоо та нар миний дугаар мэдж чадахгүй. Одоо энэ миний дугаарыг мэдж чадахгүй. Чи юмд яа хилээд тахт үнэн үг ойлгохгүй юм бэ хөшөө. Эн чин болохгүй гэшөө. Эн чин Монголд 20-той. Тэнгүү мавгаад бөө юм болно шүү дээ тэр чин те. Үсээ гээл дээ. Тэ үсээ. Хилээд тахад те. Хэмжээ зүсээ. Залуу минь. Залуу Би чам нэг юм хэлчихье. Монгол хэлээд дээ шүү дээ залуу минь. Юм бол Жаки. Бич би бол монголоор жинхэнэ муухай кичи. Монгол одоо хууль бусаа. Би яах вэ? Орсын хэллээр антанд оруулж ирсэн ч гэсэн. Яа. Өөрөө энэ сурвалжлагж байгаа ч гэсэн. Би ч гэсэн хууль бус. Монгол улсууд наа чи хууль бусаа. Дабла жирэмсэн байгаа юм те. Арилаа. Ер нь юм ирэхгүй байгаа юм те. Ганц эмгтэйгээ хайчаад зүгээр Тийм шүү дээ. За баяртай. Амжилт. Яа. Гэн гэн. Шууд миний влогд орж байгаа шүү дээ. За үзэгч зориулж нэг үг мөн хэлээрэй. Орон нутгийн сонгуульд сайн оролцоорой. Тийм үстэй. Тийм шүү дээ. Хүү бэлэг авсан юм уу? А энэ шопингоос өгсөн байл. Амар хар хайртай. За юу гэсэн бүгдээ харсан. Вау. Шопинг вау. Dear Shelton Chimpanzee, we are proud to inform you that we have oh Mongolian хүү хамтлагийн Вау. мөртөгийн стикерүүд өгсөн байна. Ямар гоё юм бэ? Одоо шууд стори хийх ёстой байхаа. Олон дагагч нартай харин тийм баха. Ер нь тийм баха. Стори хийх. За. Үнэн төрхөө Батах яа. Үн төрх Батагийн үн төрх миний влог дээр л гардаг. Шивэртэйгээ уцаар яриа. Та үнэн төрхөө. За дахиж нээж мэйгээ те. Тийм худлаа өгдөг шүү дээ бид нар чинь. Бидний амьдрал жүжиг юм уу? First try. За за за. Йоо. За явцаа. За ингэ хар хайрцаг ирсэн байна. Манаас юу ирчих вэ? Онгоцны хараар тийм шүү. Айгу юугүй. Вау. За энэ жүжиг байна. Shelton Chimpanzee, we are proud to inform you that we have became the exclusive official merchandise distributor. Аа за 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 за. Би бас яг яг зөвхөн нөгөө цорын ганц дистрибьютор нь бас юм байна. Mongolian band Хүүгийн merchandise-ыг явуулж байгаа юм байна. We have sent you gift from very first batch. Wow. Стикер өгсөн байна. Баярлалаа. Ямар гоё юм бэ. Яг яг юу болов? Яа яасан бэ? Ярьслага өгөхгүй. Папарацци цэг юм байна. Стикер чинь Wolfism юм уу? Тий. Вау. Wolfism Suicide гэдэг дуу амар те. Чи одоо яг Wolfism Suicide гэдэг дуу тавиарай за. Йоо ёо ёо. Энэ болог яваад энэ Жаки болооч ой. Хүүрээ. Сууж. Ганагийн царайг хар. Йоо. Гэнэ. Гэнэ. Гейна, гейна. Гейна. Ой, nice асараа. Алтагийн vlog-оор үздэг хүмүүстээ баярлалаа. Алтагтай амжилт. Манай хатнаа сүүлийн үед Монголын эмэгтэй жүжигчдийг ажилгүй болгож байгаа гэж. Йоо. Явах уу? Гэхдээ зөвхөн яхны дүрээр. Яхны дүрээр. Цагтаа юм уу? Ой, за. Нэр нам бичлэг бэлтгэн нэг нэг ахнараа ярих юм байна шүү дээ бас нэг яхан байна уу? Яа. Ямар юу яг юу бол Урдаа нэг пи ууш та. Одоо уус нэг пи авч өгсөн чи. Энэ яг жүжиг үү эсвэл жинхэнэ амьдрал үү гэж ялгаа байсан. Харин би өөрөө үрдэн. За би зөв хөгчий. Тийм бол энэ бол худлаа амьдрал гэсэн. Би энэ наа влог чи цаа гарах лээ. 7 хоногийн дараа. Би баг гол дурлах. Бодоод байхад би яагаад Алтагийн влогийн гол дүр болж байгаа юм. Тийм үстэй. Тийм шүү дээ. Байнга бата байх юм да. Гомдлоо. Хороос тасан шиг өгдөг чинь шааш. Тэг тослох дөр авцал бацаа шиг харагдчихлаа. Яа. Яасан. Аа за. За. Ер нь бүгдээр Би хаан зогсон юм. За зүгээр нэг ажиж байгаа. За. Авч гин үү? Hi guys, энэ хүртэл үзсэн та бүхэндээ бүхэнд баярлалаа. Дараагийн vlog-ууд бүх хурдан орох болно. Бүгдээрээ subscribe дараарай, Instagram дагаарай. Баярлалаа. Энэ бол Алтагийн vlog.